Guys, өглөө өдрөөр минь өнөөдөр хэдүүлээ мах шарж иднэ. Өндөгтэй мах шарж иднэ. Махаа шараад дээр нь өндөглөх гэсэн үг л дээ. Өчигдрийн бичлэг дээр ингээд би үзсэн байхгүй юу? Тэгээд жоохон сонирхолтой л дээ. Гэхдээ л гайгүй юм байлээ. Гайгүй болсон. Одоо мах шарж идцгээе. Аймар гисчиж. Нөгөө салдгүй нас. Яагаад ийм аймар гисчээ вэ? Саяжингаа гадуур явж байгаад ирсэн юм л даа бас. Тэгээ гараа аваач. Йоо, ингээ аймар мах гисэхээр аймар хэцүү юм аа тий. Нөгөө гулайшны маш. Нүрэн тэгээ мас дээр хийн штэ. Тэнгүүт яг ингээд аймар хэсэглэн угаасаа л мах хэсэглэн л байл та. Амьтнаас гарч байгаа юм чинь тий. Юу ч яриад байгаа юм бэ? Өчигдөр би сэн тэнэг тэнэг юм яриад хамгийн сүүлд нь өөрөө ойлгоогүй шүү дээ. За, мах шарах болохоор ийм том том хэрчинэ. Хутга тэгээ эрэлж гин. Миний хутгыг эрэлж гин. Ийм том мах зүс ирлээ. За. Ингээд хэрчинэ гэсэн. За, би энийг бүгдийг ийм том том хэрччихье за юу. Тэгээ олж. За, махаа ингээд том том хэрччихлээ. Хайруулын таваг руугаа хий. Дахиад жоохон хэрчинэ үсттэй. Дахиад жоохон хийчихье. За, би энийг саяны шиг аймар том зүсчихье за юу. За, ингээд хэрччихлээ. Одоо энийг яг саяны шиг ийм болгоё. За. Албан норгоо. Хэрччихлээ. Дахиад хэрчицгээе. За, энэ мах одоо ингэ болно. За, энийг л энэ шигээ болгох гэсэн юм. За, бүгдийг нь ингэж зүсээд харилцан тавгандаа хийчлээ. Одоо явж шаръя. Жоохон тос хийчи. Хийчи. Жоохон тос хэрэгтэй. Энэ мах нь өөрөө шүүстэй. Жоохон тос хэрэгтэй. За, болно болно. Нөгөө амтлагчтай нь холчих. Өнөөдөр зүгээр зааварчилгаатай. Би анх удаа мах шарж байгаа. Хүмүүс хүмүүс бол шарж. Одоо жоохон хийгээрэй. Давс юм те. Тэгээд өнөөдөр бол өвөөгийн зааварчилгаатай мах шарсан гэдэг хоол юм шүү. Угаасаа мах л болж байгаа юм л дээ. За. Энийг нөгөө нэг өндөг хийтлээ. Түр баяртай. За юу. Хэдүүлээ тайлаа идэв штэ. Нөгөө нэг цагаан хар шоколад тэгээд тэрнээс хэдүүлээ цайнд ээж үзэх. Тэгээ би бас аваад. За, аваад ирлээ. Би ингээд бичлэгээ нөгөө нэг улаан дэрэн дээр түр ингээд паузлаа штэ. Тэгээ би дад бүр ингээд урагшаа ингээд босоод ингээд шоколадтайгаас нь хийнэ. Хай. А энэ болох байх тий. За, энийг бас найруулаад та за. За, ингээд найруулчлаа гэсэн чинь дээр ийм гараад ирлээ. Аймар гоё амттай. Аймар гоё шоколад амтагдажээ. Болохтой Нутелла идэх. За, би аваад ирсэн. Байж байгаа. За, түрхүүлчлээ. Би өөрөө түрхэж чадна л та. Чи бундгар бундгар юмнууд байд юм биш. Угсаа л байдаг л та. Яг хатуу юм бэ. Би өөрөө захан дээр. Захан дээр ихээр хатуу юм байна. Кремд талахад гэж ямар заваард юм бэ? Ингээ хэдэн хоног бүх гарах гэсэн юм бол өчигдөр бүх гарсан, өнөөдөр бүх гарчээ. Харагдахгүй. Энийгээ чи мах руугаа явъя. Нэрээ би өчигдөр бичлэг хийсэн шүү дээ. Намайг идэж дуусах баг. Мах чинь болж байгаа юм шүү. Тийм бай, болж байна. Ямар. Нэг газар хоёр олчихлоо. За, би энэ махаг болгоох юм. За guys, мах маань бол. Оо, бас нэг камер нь муухай болчихлоо, яаж байгаарай. За. За, одоо нэг гайгүй болчихлоо. За, нэг юм бэ. Одоо махаа идчихээд махаа идээд даалгавраа хийгээд гэрээ цэвэрлэнэ. За, тэгээд намайг үзсэнд баярлалаа. Дараагийн бичлэгээр уулзацгаая. Нээрээ тий лайкаа дараад subscribe-аа дараад үзээрэй за юу. Баяртай. Oh my gosh. Лайкаа дараад subscribe-аа дараарай да. Дараарай да. Тэгээ баяртай. Намайг үзсэнд баярлалаа. Яс үзүүлж би барна л да, шүдийг нь цөм цохиод наран ургах зүгээс наран жаргах зүг рүү би үстээ чирч чадна л та. Гэхдээ ярьшгөө.